За тэгээд энэ дээр нэг хэдэн зүйл тодруулъя. Тэгээд бас санала хэлье. За яг Монгол улсаас гадаад улсуудад манай иргэд бас асуугаад байдгийг. Хэдэн элчин сайдын яам консулын газар ажиллаж байгаа вэ? За тэрэнд зарцуулаад зориулж одоо хэдэн төгрөг улсын төсвөөс одоо тавьж санхүүжүүлдэг вэ? Энийг нэг мэдчмээр байна. За тэгээд энэ Узбекийн Ташкентэд одоо элчин сайдын яам нээвэл ямар шоу хэмжээний зардал нэмэгдэх юм бэ? Тэгэхээр зардал нэмэгдэнэ гэхээр бас л улсын нуруун дээр ачаа болно. Тэгэхээр энэ олон элчин сайдын яамдууд байгаа бохт энэ дэр гадаад харилцааны яам, энэ гадаад бодлого дээр элчин сайдын яамдуудын асуудал дээр ер нь дүн шинжилгээ хийж одоо ингээд шаардлагатай газар гэдээ бид нар байгуулж байна шүү дээ. Тэгэхээр энэ шиг шаардлага багтай, үр дүн багтай газар гэж ер нь байна уу? Ер нь одоо болиулах элчин сайдын яамыг одоо татах гэдэг юм уу, ийм асуудал яригддээ юм уу? За бид нар бол ер нь яг олон тишээ одоо нээлттэй гадаад харилцааны бодлого ингээд явуулдаг. Тэгэхээр энэ дээр энэ элчин сайдын яам байгуулад элчин сайд томилогдоод ингээд ажиллавал бас л нэг гарц гэж ингэж харж байна. Эргээр харуул энэ хөдөө чухал гаралтай түүхий бүтээгдэхүүний одоо борлуулалт ялангуяа энэ Узбек руу тэр богийн мах, хонь ямааны мах борлуулах энэ тал дээр ахиц гарч чадуу гэж ингэж харж сууж байгаа. Тэгэхээр манай дээр одоо ингээд илүү байгаа, илүүдэд байгаа борлуулалтаа хийж чадахгүй байгаа энэ махны асуудал бас жоохон бага ч гэсэн зөвсөрөх юм болов гэж ингэж харж байгаа. За тэгэхээр энэ дээр одоо таа бүхэн бас харж байна шүү дээ. Энэ жил ингээд малын мах нь байгаад байдаг, малын тоо байгаад байдаг ингээд борлуулалт байхгүй, махны үн унтсан ингээд хүнд байгаа энэ үед энэ дээр ер нь судалгаа тооцоо гэж юм байна уу гэдэг нэг асуулт байна. За буцаагаад мэдээж тийшээ борлуулсан тохиолдолд энэ Узбек бол өөрөө одоо жимс хөдөө аж ахуйн одоо бүтээгдэхүүнээр алдартай. Тэгэхээр энэ дээрээс бас эргэж импорт хийх ийм боломж бол байгаа байх гэж ингэж харж байна. За нэг зүйл одоо судалгаа байд юм уу? Өнгөрсөн жил үйлдвэрчлэлийн бодлогын байнгын орон дээр гараад явсан нэг асуудал энэ ноолорын боловсруулалттай холбоотой асуудал. Тэгэхээр бид нар одоо ноолорыг ганцхан хятад руу биш дотооддоо боловсруулалт хийгээд самнаад Европын зах зээл рүү энэ Узбекээр дамжуулаад цааш нь гарах юм боломж юу байгаа юу? Оросын холбооны улс ингээд нэлээд дайн байлдааны асуудал ингээд янз бүрийн байдлаар энэ тээврийн хувьд бол ингээд асуудалтай болчлоо тийм ээ. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн одоо бодсон, судсан асуудал байгаа юу? Энэ ноолорч бид нар Европын зах зээл тухайлх юм бол шууд Итали руу Монголдо боловсруулалт хийгээд зарах юм бол бид нар эдийн засгийн үр өгөөж бол маш ихтэй тооцоо гарч байгаа шүү дээ. Бүгдээрээ хятад тусад хийгээд одоо угаагаас хамж байгаа тэр үйлдэлийг манай монголчууд хийж болно, өртөг шингэн. Тэгэхээр энэ дээр эдийн засгийн одоо юм уу ямар нэгэн байдлаар зам коридор болж чадах ийм судалгаа энэ Узбек элчин сайдын яам нээснээр гарч ирэх үү гэдэг ийм асуултууд ясууя. За Захаа болохоор. За Батцаг сайд 82. За. Тухайн гишүүний асуултанд хариулъя. За Монгол улс бол нийт 47 төлөвлөгөө төлөөлөгчийн газар үйл ажиллагаа явуулж байгаа. Тэрний 32 нь элчин сайдын яам, 2 байнгын төлөөлөгчийн газар, 9 ерөнхий консулын газар, 3 консулын газар үйл ажиллагаа явуулж байгаа. Нийт төсөн 42.4 сая доллар жилд. Жилийн. За Узбекистаны хувьд бол жилийн төсөн 355,809 доллар байгаа. За ер нь бол манай дипломат алба бол маш цөөхөн хүнээр үйл ажиллагаа явуулдаг. Цаашдаа өргөжүүлэх, хүний нөөцийн хувьд бэхжүүлэх, дипломатуудынхаа тоог нэмэх,
дипломат төлөөлөгчдийнхээ газрыг нэмэгдүүлэх юм бодлоготой ажиллаж байгаа. Гадаад харилцаагаа өргөжүүлэх гэвэл бас дипломат албаа бэхжүүлэх зүйлээ гэж үзэж байгаа. Тийм учраас цаашдаа хаах, хасах дипломат төлөөлөгчийн газар байхгүй, харин нэмэгдүүлэх юм бодлоготой байгаа. За ялангуяа Төв Азийн орнуудад бол чи сайдын амыг Узбекистаныг сонгож бас нэлээд удаа хугацаанд бас судалж хамтарч ажилласан. За Узбекистаны талч өөрсдөө бас манайтай хамтарч ажиллах сонирхолтой байгаа. Өндөр дээд хэмжээнд бас улс төрийн нэлээд нарийн одоо өндөр хэмжээний итгэлцэл одоо үүссэн байгаа гэдэг утгаараа энэ дипломат төлөөлөгчийн газар байгуулагдсанаараа үр ашиг нь илүү хурдан харагдах байхаа гэж бодож байна. За тэгээд өөр юу асуусан? За Ташландрын гам бүтгэж шүү.